Хоймор сайхан нутагт байгаа хамгийн сэрхэм хайлан бүү. Хайртай дүү Отгон жаргалдаа орчлонд мандсан онцгой сайхан баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэсэн хүндэтгэл бэлэг элгээснийг нь зориулан уламжлалаа байна уу? За, сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан амарч байна уу? Отгон жаргал мөн үү? Мөн байна. За, Отгон жаргалдаа юуны өмнө өнөөдрийн энэ онцгой өдрөөр орчлон хорвоод хүмүүн зээг олон мэндэлсэн хүндэт сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс өдөр гал халуун баярын мэндийг юуны өмнө хүргэе. Баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? За, одоо хүүхдүүдийн болов уу? Манай хань жилийн болов уу? Үгүй байна. Намуухан дөлгөөхөн монголжингоо дөрөгтэй хүний төлөө гэсэн халуухан сэтгэлтэй хатан бүвээ дөлгөөхөн ааштай хайрлан эрхэмлэн нартад нандигнахгүй байхын аргагүй. Нандин энхрий насны ганцхан эрхэмлэл дүү минь нартад төрснөөс өөрцгүй. Төгөлдөр эрхэм бахархал минь чамдаа хоймор сайхан нутагт суугаа хүний дээд жаргалан Отгон жаргал гэж охин сайхан дүүдээ хангас өмнө суугаа хамгаас эрхэм жаргал минь чамдаа аз жаргал эвэл ерөөл ертөнцийн хамгийн сайхан бүхнийг хүсч төрсөн өдрийн төгс өдөр гал халуун баярын мэндийг хүргэе. Чамдаа маш ихээр хайртай шүү. Төрсөн дүүгээс минь өөрцгүй төгөлдөр сайхан бахархал чамаараа дандаа бахархаж явдаг шүү. Дандаа гоёж явдаг шүү. Хөвсгөл аймгийн Хангас сумын багийн дарга олон жил хийж байгаа. Олонныхоо дунд төр улсдаа хүндтэй түмэн олондоо нэртэй эрхэмсэг бахархал чамаараа дандаа бахархдаг шүү. Хайртай шүү дүү минь. Дүүдээ дүүгийнхээ гэр бүл амьдрал дүүрэн баяртай төвсөн сайхан жаргал бүхнийг ерөөн хүсч төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Хүндэтгэсэн Өлзий эгчээс нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. Оо, за баярлалаа. За, тэгээд Өлзий баяр эгчээс нь гэсэн хүндэтгэл бэлэг танд минь ирсэн байна. Энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдан үлдэж байна. Та минь хайртай эрхэм эгчдээ зориулж хэлэх сэтгэлийн тань үгийг энэ мөчид сонсъё. За, баярлалаа. Төрснөөс өөрцгүй бороо эгчдээ маш их баярлалаа гэж хэлмээр байна. За, урт удаан насарч удаан жаргаарай гэж хэлье да. Маш их баярлалаа. Аягүй сулгамдаж байна. За, тэгэлгүй яах вэ. Тэгээд эрхэм сайхан дүүгийнх нь бас сэтгэлийн сайхан үгс дотроо бол багтаж ядан байгааг мэдээж эгч нь ойлгож байгаа. Тэгээд танд минь зориулж таныхаа гэр бүл амьдралд аз жаргалыг хүсч танд минь зориулж баяр өдөрт нь зориулсан нэгэн сайхан дуун цацлыг бэлэг болгон барьж байна. Та минь харин утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За, баярлалаа. За, инээмсэгэл дүү минь амьдрал руу үргэлж инээмсэглэ. Тэр чам руу инээмсэглэхгүй байсан ч хайрлахын тулд инээ, өвдөлт рүүгээ инээ, угаасаа инээ. Дүүгийн минь инээмсэгэл чиний замд үргэлж гэрэл гэгээ байх болно. Чиний минь инээмсэглэл хүн бүрт нарны цацраг байх болно. Чиний минь инээмсэглэл ижийн сүүний үнсэлт байх болно. Инээмсэгэл дүү минь дандаа гэрэл цацартал инээ. Бүсгүй та хүн цэцэг. Бурхны үрлсэн амин цэцэг, өргөө гэрийнхэн чимэг цэцэг, өхөр төмөрсийнхэн ижий цэцэг, ээж аавтан амин цэцэг, эр зүрхний амраг цэцэг, хан хорвоогийн тормол цэцэг, ханы жилдийн хатан цэцэг, дурлал хайрын сарнай цэцэг, дуу хуурын аялгуу цэцэг, уран гартай уйлчин цэцэг, учрал дуудсан янаг цэцэг, ааш ялдам танхил цэцэг, алтан дэлхийн бүсгүй цэцэг, аз жаргалтай яваарай. Ард түмнийхээ төлөө гэсэн сэтгэлтэй ахуй амьдралаа дэвжүүлэн дэлгэрүүлсэн хоймор сайхан нутгийн хосгүй эрхэм дэлгэр сэтгэлт дүү минь чамдаа эгч нь дэндүү ихээр хайртай юм шүү. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Дандаа аз жаргал амжилт бүтээлээр бялхаж яваарай. Дүүдээ дүүгийнхээ амьдрал гэр бүл дүүрэн баяртай төвшин сайхан бүхнийг өрөөе. Хүндэтгсэн эгч Өлзий Баяраасан. За тэгээд аз жаргал эрүүл элбэг дүүрэн эрхэм халуун тансаг жаргал бүхнийг танд болон таны гэр бүл амьдралд хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай, та баяртай. Баярлалаа. Сайхан мэндчилгээ явуулсан танд ирсэн танд ч бас баярлалаа. За гэлээ. Амжилт хүсье. За тэгээд сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн барьсан танд болон таны гэр бүлд үргэлж бусдад хайр түгээхийн гайхамшиг болсон танд бас аз жаргал эрүүл энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхний дээдийг хүсье.